Шилдэг ажилтан 2018 Глобал Дэлвизийн 2018 оны шилдэг ажилтан тавигдах шалгуур үзүүлэлт. Жилийн турш тасралтгүй ажилласан байх. Ажлын цагийн хоцролтгүй байх. Гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтийн оноо хамгийн өндөр байх гэсэн үндсэн шалгуур давсан цор ганц шилдэг ажилтан тодруулах болно. Шилдэг ажилтанд тавигдах болцлыг ханган өрсөлдөж байгаа ажилтан уран бүтээлчид. Дуудлагын оператор, сэтгүүлч Эрдэн Батын ариун жаргал. Сэтгүүлч Баяр Магнагийн ариун туяа. Маркетинг борлуулалтын хилцсийн дарга Урд Насангийн Батамглан. Нэрүү Дамдын Доржийн мөнх жаргал. Орлуулалтын ажилтан жолооч Дорж Дагзлийн ган зөрг. Шилдэг ажилтан 2018 Fortune Global Company 2018 онд хийж бүтээсэн ажлын үр дүнгийн 17% бие даан гүйцэтгэсэн. Ажиллах цагийн лимитийг 66.1 цагаар давуулан жилийн турш нийтдээ 1738 цаг ажилласан. Нэг өдөр 1 минут шоцроогүй ажилтан шалгарч байна. Тэр бол гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлт 1139.3 оноо авч хамт олноо маань лайлан ажилласан Нэрв мөнх жаргал.